Контентаа эхлэхээс өмнө хэрвээ та манай сувгийн лайк, subscribe мөн хонхон дээр дарвал дараачийн удаад орох сонирхолтой мэдээллүүдийг цаг алдаагүй авах боломжтой байдаг гэдгийг сануулъя. Тайлагдашгүй бүхэнд шимтэгч талт ертөнд сувг. Та урд нь хизээж уулзаж байгаагүй хүнтэйгээ уулзсан мөртлөө хизээний тэр хүнийг таньдаг юм шиг. Яагаад ч юм түүнтэй уулзах бүрт онцгой харц тулгархад цаг хугацаа зогссон мэт санагдаж өмнө нь хизээч мэдэрч байгаагүй тийм хүчтэй мэдрэмжийг мэдэрч байсан уу? Гэвч хэрвээ тэр хүн аль хэдийн найз охин, найз залуутай эсвэл бүр гэр бүл зохиочсон өөрийн гэсэн амьдралтай байвал яах вэ? Ийм тохиолдолд хорвоо дэлхий үнэхээр харгас санагддаг. Яагаад таны ихэр дөлжин аль хэдийн өөр хүнийх болсон үед тантай уулзруулж байгаа юм бол? Эсвэл энэ таны ихэр дөл биш, та зүгээр л хэд төсөөлөлтөө автаад байгаа юм болов уу? Эсвэл энэ боломжгүй харилцаа цаанаа илүү утга учир агуулж байна уу? Гүний сэтгэл зүг үндэслэгч алдарт сэтгэл судлаач Карл Юнг ихэр дөл буюу сүнсний холбооны талаар хамгийн гүн гүнзгий тайлбарыг өгсөн байдаг. Өнөөдрийн дугаартаа таны үзэл бодол, хувь заяа, хайр дурлал болон сүнслэг өсөлтийн талаарх ойлголтыг бүхэлд нь өөрчилж чадах ихэр дүүлийн талаар дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. Хэрвээ та сайтар хэрэгцүүлэх юм бол энэ зовлонтой уулзралж ухамдаа таны сүнсний хамгийн чухал өсөлтийн үйл явц гэдгийг ойлгох болно. Эхлээд бид ихэр дүүл гэж чухам юу болохыг Карл Юнгийн үзлээр тайлбарлах хэрэгтэй. Өнөө цагийн сошиал орчинд ихэр дүүл гэх ойлголтыг маш романтикаар тайлбарладаг. Харин Юнг ихэр дүүл гэх үгийг өөрөө хэрэглээгүй ч түүний синхрон, индивидуац, хамтын ухамсаргүй талаарх судалгаанд энэ үзэгдлийг хамгийн шинжлэх ухаанчаар тайлбарласан байдаг. Юнгийн үзлээр зарим хүмүүс бидний амьдралд санамсаргүй байдлаар орж ирдэггүй. Тэр хүн биднийг зөвхөн хайрлаж дурлуулах гэж биш, харин таны дотоод ертөнц, сэтгэл зүйн өсөлт, өөрийгөө таньж мэдхэд чухал хувь нэмэр оруулах гэж ирсэн байдаг. Түүний үзлээр ихэр дүүл гэдэг нь бидний дотоод ертөнцөд орших эсрэг хүйсийн шинж чанартай сүудрийн анима болон анимус төгс тусгал болон гарч ирдэг хүн юм. Тийм учраас л тэр хүнтэй анх уулзахад бид дэндүү танил, ойлгох аргагүй хүчтэй таталцлыг мэдэрдэг. Тэр хүн таныг хайрлахдаа гадаад төрх, зан чанар, үйлдэлд татагдж байгаа биш. Харин өөрсдийнхөө сэтгэлийн гүнд орших хараахан бүрэн ойлгоогүй хэсгийг олж харж таньж авч буй хэрэг юм. Гэхдээ ихэнх хүмүүсийн ойлгодоггүй чухал зүйлийн нэг нь тэд ихэр дүүлтэйгөө учирсан бол үргэлж хамт байх ёстой гэж боддог. Тэдний учрлын зорилго зөвхөн хайр сэтгэлийн харилцаа үүсгэх биш, харин хувь хүндээ томоохон өөрчлөлтийг бий болгох. Далд ухамсарт чинь нойрсож буй хэсгийг сэрээж хувь хүн жинхэнэ биегээ таньж мэдэх үйл явцыг түргэсгдэг байна. Юнгийн үзлээр хамгийн чухал учрал үргэлж боломжгүй нөхцөлд тохиодог. Яг л хүн тухтай бүстэй байхдаа хизээж өсч хөгждөггүй, шинэ боломжууд гарч ирдэггүйтэй адил юм. Таны ихэр дүүл аль хэдийн хосын харилцаанд байгаа нь орчлон ертөнцийн алдаа биш, харин танд зориулсан төгс төлөвлөгөөний нэг хэсэг юм. Энэ учрал биднийг зөвхөн хайрлахад бус эзэмших хүслээ даван гарч хүн хоорондын харилцааны илүү өндөр түвшнийг танин мэдхэд чиглүүлдэг. Таны мэдэрч буй шаналл бол ухамсарт ч бүрэн тайлагдаагүй гүн утга учир бүхий зүйл болж байгаагийн нотолгоо юм. Хэрвээ та яагаад ийм боломжгүй нөхцөлд хайр гэдэг зүйлтэй учирч хаа гэж бодож байгаа бол Карл Юнг үүнийг сэтгэл зүй өөрийн гэсэн оюун ухаантай бөгөөд бидний амьдралд тохиох онцгой учрлуудыг санаатайгаар бий болгож бидний сурах боломжгүй сургамжуудыг эдгээр учрлуудаар дамжуулан заадаг гэж үздэг байв. Карл Юнг сүнслэг алхим гэх ойлголтыг гүнзгий судалсан хүн юм. Энэ нь хүн дотоод сүүдэртэй тал, сэтгэлийн шархаа ухамсарласнаар өөрийгөө шинээр нэх, жинхэнэ хайр гэж юу гэдгийг ойлгох. Хувь хүний хөгжлийн хувьд томоохон өөрчлөлт бий болгох процессыг хэлж байгаа юм. Алхим нь хэлбэр аргаар алт бий болгохыг зорддоггүй. Харин эсрэгээрээ ямар нэг бодисыг туйлын халуунд өндөр даралт, шахалт болоод өөрчлөлт дунд оруулсны дараа л үнэхээр үн цэнтэй зүйл бий болдог. Ихэр дөлөө олсон боловч тэр нь бүтэх боломжгүй байх нь яг л ийм төрлийн алхим буюу дотоод хувирлын үйл явц юм. Харахад хэрцгий мэд энэ нөхцөл байдлын цаана тодорхой зорилгууд бий.
Нэгдүгээрт энэ нь хайр гэж яг ямар байх ёстой вэ гэсэн чиний төсөөллийг нураадаг. Хайр бол зөвхөн хариу нэхэх биш, харин ямар нэг нөхцөлгүйгээр хайрлаж чаддаг эсгээ тунгаахад хүргэдэг юм. Хоёрдугаарт хайр чамайг тухтай бүсэд нуугдахаас сэргийлж, хувь хүний хөгжлийн тань огт мэдэхгүй гүн рүү түлхэн оруулдаг. Юнг үнийг ажиглахдаа сэтгэл зүйн агуу өөрчлөлт, тэсвэрлэхэд хамгийн бэрх зүйлийг даван туулсны дараа л бий болдог гэж үздэг байв. Чиний хайрлаж буй хүн аль хэдийн өөр хүнийх болчихсон байх нь яг ийм зөрчил юм. Чи түүнийг чин сэтгэлээсээ хайрлаж байгаач түүнийг өөрийн болгох боломжгүй. Чи түүнтэй ойр байхыг хүсэж зайгаа барих шаардлагатай байдаг. Хүсэл тэмүүлэл ба боломжгүй байдал хоёрын дунд үүсэх энэ хурц зөрчлийг Юнг трансцендент фокус гэж нэрлэдэг. Энэ нь сэтгэл зүйн хувьд эсрэг тэсрэг зүйлсийг зэрэг барьж тэнцвэртэй байлгах чадвар бөгөөд ингэснээр 3 дахь гарц буюу шинэ ойлголт, шинэ боломж бий болдог байна. Орчлын ертөнц хэрцгий биш, харин мэс заслын нарийн ажиллагаа шиг уялдаа холбоотой, зоригтой, эмчлэгч шинжтэй зүйл юм. Энэ нөхцөл байдал бол чиний доторх эдгэшгүй санагдаж байсан хэсгүүдийг эмчлэхийн тулд зориуд бүтээсэн зураглал юм. Магадгүй чи өмчлөхгүйгээр хайрлаж сурах хэрэгтэй байсан. Бусдад үнэлэгдэхээс үл хамааран өөрийн үн цэнээ мэдэрч өөрийгөө хайрлаж сурах хэрэгтэй байсан. Эсвэл бүх зүйлийг хянах гээд байдаг хүслээ дарж юм бүхэн өөрийн цаг хугацаатай гэдгийг ойлгох хэрэгтэй байсан болохоор тэр байх. Ихэрдүүлчин аль хэдийн хүний хүн болсон байгаа нь золиосч биш, саадч биш юм. Тэр хүнч бас энэ сүнслэг зураглалын нэг хэсэг юм. Энэ хайрын гурвалжинд оролцож буй хүмүүс өөрийн тусгай сургамжийг сурахаар сэтгэлийн гэрээгээ биелүүлэхээр өсөлтөө туулж яваа хүмүүс юм. Харин ихэрдүүлчин өөр хүнд үнэнч байгаа ч гэсэн та хоёрын хоорондын холбоо хизээч бүрэн арилдаггүй. Гэхдээ жинхэнэ хос сүнсний шинж тэмдэг болоод зүгээр төсөөлөл хоёрыг ялгаж сурах нь маш чухал. Хамгийн ихний шинж бол архетип танилт. Та анх уулзахдаа логикоос давсан танил мэдрэмжийг авдаг. Энэ нь зүгээр л бие махбодын таталцал эсвэл оюуны нийцэл биш. Харин яг л олон төрөлд хамт байсан юм шиг сүнснүүд чинь бие биенээ мэддэг юм шиг тийм мэдрэмж төрдөг байна. Жишээ нь тэр хүн нэг зүйлийн тухай хэлэхэд чи тэр өгүүлбэрийг дуусгадаг. Эсвэл та хоёр ижил өдөр бие биенээ зүүдэлдэг байх. Яг түүнийг бодож байхад тэр гарч ирдэг гэх мэт. Хоёр дахь шинж бол персоногийн цаатахыг харах. Хоёр дахь шинж бол нийгмийн багийг давж бие биенийхээ жинхэнэ мөн чанарыг харах чадвар юм. Хүмүүсийн ихэнх нь дотроо жинхэнэ өөрийгөө нууж персона буюу нийгэмд үзүүлэх дүрээр амьдардаг. Харин хос сүнснүүдийн хувьд тэд бие биенийхээ далд байгаа гүн мэдрэмжүүдийг шууд мэдэрч ойлгодог байна. 3 дахь шинж бол катализаторын нөлөө юм. Хэрвээ чи жинхэнэ хос төлтөөгөө учирсан бол тэр хүн аль хэдийн хүнийх болсон эсгээс үл хамааран амьдралд чинь мэдэгдэхүйц өөрчлөлтүүд гарч эхэлдэг. Жишээлх юм бол чи өмнө нь итгэж байсан зүйлстэй эргэлзэж дахин тунгааж эхэлнэ. Удаан хугацаанд хойш тавьсан зүйлсээ хийх урам зориг чамд төрж эхэлдэг. Эсвэл оюун санааны өсөлт, өөрийгөө ойлгох, дотоод эрэл хайгуулыг хийж эхэлсэн байж болох юм. Тэр хүн чамтай хамт байх боломжгүй ч гэсэн чиний амьдралд чамайг сэрэх, ухаарах, өөрчлөлт хийх катализаторын үүргийг гүйцэтгэдэг байна. Мөн чимээгүй энергийн харилцаа гэх нэг сонирхолтой үзэгдэл бий. Та хоёр бие махбодороо холбогдоогүй ч гэсэн бодол санаагаа мэдэрдэг. Тэр хүн хэцүү нөхцөл байдалд ороход чи зүүн совингоороо мэдэрнэ. Эсвэл яг урам зориг, итгэл хэрэгтэй байх үед чинь тэр чамтай холбогддог гэх мэт юм. Гэхдээ ихэнх хүмүүс харилцан хүндлэл гэдэг зүйлийг анзааралгүй орхидог. Тэр хүн харилцаагаа шуудхан орхихгүй. Чи ч бас түүн дээр дарамт үүсгэх ёсгүй юм. Карл Юнг бидний амьдралд томоохон өөрчлөлтийг бий болгодог хүмүүс хизээч санамсаргүй орж ирдэггүй. Ялангуяа ихэрдүүлтэйгөө уулзрах гэх мэт хүчтэй гүн холбоо бол жирийн хайр дурлалаас хамаагүй илүү сүнслэг зорилготой байдаг гэсэн байна. Эхний зорилго бол хурдтай индивидуац. Бүтэх боломжгүй боловч ихэрдүүлтэйгөө уулзсан тэр сэтгэл хөдлөлийн зөрчил нь чиний хувь хүнийг хөгжүүлж байдаг. Нөхцөлгүйгээр хайрлаж сурах, ухаалгаар холдож сурах, альва зүйлд төвчээртэй хандах гэх мэт. Хоёр дахь зорилго нь өмнө насны хайр дурлалтай холбоотой кармын хэв загварыг эдгэх юм.
Олон сүнс энэ амьдралд ирэхдээ урт насандах хайрын харилцаа нь атаачтөө, хяналт, гомдол болж хувирсан дурсамжтай ирдэг. Хайртай хүнээ зайнаас хайрлаж, түүний амлалт, үүргийг хүндэтгэх байдлаар чи урт насанд чинь бий болсон хайрын хэв маяг кармыг цэвэршүүлж, өндөр түвшний хайрлах ур чадварыг суралцаж байдаг юм. 3 дахь зорилго бол ухамсарт хайрыг хөгжүүлэх явдал юм. Ихэнх хосын харилцаа автоматар буюу хангагдаагүй хэрэгцээ, ганцаардлаас зугтах, өөртөө итгэлгүй байдлаа баталгаажуулах, хүүхэд насны шарах зэрэгт тулгуурлан бий болсон байдаг. Харин чи өөрийн болгох боломжгүй хүнийг хайрлах үед яагаад ингэж би мэдэрч байгаа вэ? Энэ хүнийг үнэхээр хайрлаад байна уу? Эсвэл дотоод хоосорлоо нөхөх гэж байна уу? Миний хүслийн ард юу нуугдаж байна вэ зэргээр мэдрэмж бүрээ ухамсартайгаар эргцүүлэн ажиглаж эхэлдэг. Ингэснээр хайрын мэдрэмж илүү цэвэр, бусад зүйлсээс хамааралгүй, сэтгэл зүйн хувьд эрүүл ухамсартай болдог байна. 4 дахь чухал зорилго нь хайраас илүүтэй амьдралын утга учирыг эрен хайж эхэлдэг. Хүний хайр хүрч болох хамгийн дээд хязгаартаа тулж чи хэн нэгнийг чин сэтгэлээсээ хайрлсан хэрнээ түүнтэй хамт байж чадахгүйгээ ухамсарлах үед амьдралын илүү гүн гүнзгий утга учирыг хайж эхэлдэг. Ихэнх хүмүүс жинхэнэ сүнслэг холбоо, амьдралын туйлын зорилгыг хайраас болж олж нээдэг байна. Өөрөөр хэлэх юм бол биелэх боломжгүй хайр дурлал нь чамайг зовлон шаналлалт биш, харин илүү өндөр сүнслэг холбоо, төлөвшил, ухаарал руу чиглүүлэх зорилготой байдаг. Үүнийг ухаарч зөв аргачлалаар ажиллах үед амьдрал чинь өөрчлөгдөх боломжтой. Мөн Юнг хэлэхдээ ийм биелэх боломжгүй хайртай учирсан хүмүүс нийгмийн харилцаагаа хадгалж үлдэх хэрэгтэйг зөвлөсөн юм. Учир нь хайраас болж шаналсан хүмүүс өөрийгөө тусгаарлаж, ганцаардан нөхцөл байдлыг илүү хүн дээр тусгаж авч мөрөөдөл төсөөлөлтөө автах нь элбэг байдаг. Бусад хүмүүстэй эрүүл тогтвортой харилцаатай байх нь маш чухал бөгөөд хүмүүс чамайг нөхцөл байдлыг боддоор эрүүл сарвал зөв өнцгөөс харахад ч тусалдаг байна. Энэ бүх зүйл эцэстээ чиний сүнслэг хөгжлийг хөгжүүлж байдаг аж. Юнгийн үзлээр орчлонгийн цаг хугацаа хизээж хуваарийн дагуу ажилдаггүй. Хэрэв та хоёрын холбоо заяагдсан бол зөвхөн хоёр тал сүнслэг хөгжлийн хувьд бэлэн болсон тэр үед л бий болно. Энэ нь хэдэн сар, хэдэн жил, хэдэн 10 жил эсвэл бүр энэ амьдралд огт болохгүй ч байж мэднэ. Та хоёрын холбоо зөвхөн та хоёр өөрсдийн дотоод хувь хүний хөгжлөө бүрэн туулсны дараа л бий болдог юм. Хэрвээ чиний ихэрдүүл гэж бодсон хүн аль хэдийнэ гэрэлчихсэн бол тэр хүн чинь гэрлэлтээсээ өөрт хэрэгтэй сэтгэл зүйн хичээлүүдэд туулж яваа юм. Жишээ нь үүрэг хариуцлагыг ойлгох, сүнсний гэрээгээ биелүүлэх, гэрлэлтийн үед илрэх, сөрөг зан чанараа хөгжүүлэх гэх мэт. Чи энэ үйл явцад оролцож саад болох ёсгүй. Жимсийг дутуу болсон байхад нь модноос нь салгаж болно. Гэхдээ тэр жимс амттай биш байдаг. Харин чиний үүрэг бол өөрийгөө хөгжүүлэхэд бүх анхаарлаа хандуулах юм. Юнг үргэлж бид зөвхөн өөртөөгөө ижил долгионтой зүйлийг л татаж чаддаг гэж хэлдэг байсан юм. Тиймээс хэрвээ чи илүү төлөвшсөн, илүү гүн гүнзгий, утга учиртай харилцааг хүсэж байвал юуны өмнө чи өөрөө өөрийн асуудалтай зан чанар, зуршлаа засч ур чадвар авьяасаа хөгжүүлж, бусад хүмүүст тус болох өөрийн давуу талаа олж нээх, ганцаараа байхдаа ч жаргалтай байж сурах, бусдын үзэл бодол, анхаарлыг өөртөө хандуулахаас үл хамааран амьдралын сайхныг үнэлж сурах, төвчээр ухаан итгэлийг төлөвшүүлэх хэрэгтэй. Юнгийн хэлснээр хэрвээ хоёр хүн үнэхээр нийлэхэд бэлэн болсон бол ертөнд саадыг аяндаа зайлуулдаг гэсэн юм. Энэ нь төсөөлөөгүй, санаанд оромгүй зүйлс тохиолдож болохыг хэлж байгаа юм. Гэхдээ хэрвээ чи энэ өөрчлөлтийг хүчээр хийх гэж оролдох, эсвэл ихэр дөлөө одоо байгаа хүнээс нь салгах гэж хичээвэл ихэвчлэн илүү их зовлон, саад дотгоор үүсдэг байна. Хэрвээ тэр хүний харилцаа үнэхээр дуусах ёстой бол энэ шийдвэрийг тэр хүн өөрөө дотоод үнэн дээрээ тулгуурлан гаргах ёстой. Хамгийн гол зүйл бол чи тэр хүнийг аз жаргалтай байгаасай гэж чин сэтгэлээсээ хүсэж чадаж байгаа эсэх юм. Хэрвээ чи өмчлөхгүйгээр хайрлаж, хянахгүйгээр дэмжиж, жаргах үед нь хамт баярлаж чаддаг бол чи ихэр дөлөөдийн заах ёстой хайр гэж юу болохыг сурсан байна.
Энэ холбоо бол зөвхөн энэ амьдрал, энэ цаг хугацаа, энэ харагдаж буй хязгаарлалтаас давсан зүйл юм. Энэ харилцааны утга нь би ихэр төлөө олсноо гэдэгт биш, харин би энэ харилцааны явцад хэн болж төлөвшөж байна вэ гэдэгт оршдог байна. Карл Юнг бидэнд амьдралын зорилго бол аз жаргал биш, харин утга учир гэдгийг үргэлж сануулж ирсэн юм. Энэ хүртэл бидний бэлтгэсэн контентыг сонссон танд баярлалаа. Бидний дараагийн дугаар үүнээс ч илүү сонирхолтой байх болохоор та сувгаа дагаагүй байгаа бол яг одоо subscribe товчон дээр дарж биднийг дэмжээрэй. Тайлагдшгүй бүхэнд шимтэгч далд ертөнд сувг.